Сайн байцгаана уу? Дахин технологийн сургуулийн оюутны зөвлөлөөс халуун арц халуун сэтгэл чэлэнжийг хөтөлж байна. Энэхүү чэйжэнд хүрээнд нийт аюулгүй үйлчилгээний газрын ажилчдад арс тарах бөгөөд арцаа уух хугацаанд нь цэвэрлэх ёстой талбайных нь цасыг цэвэрлэх ийм чэлэнж байгаа юм аа. Дахин технологийн сургуулийн сургалтын албаны багш нар болон менежментийн 1-ээс 3 дугаар курсын оюутнуудыг дуудаж байна. Халуун сэтгэл. Халуун арц. За, энэ сургуулийн оюутнууддаа баярлалаа. Сурлагад нь амжилт хүсье. Одоо замын бид нарт ингээ одоо сайхан юм халуун арцаар үйлчилж байгаад баярлалаа. Энэ ажил хийж өгч байгаад нь маш их баярлалаа. Үүнэр маань одоо ингээд хичээл сургуулаа сайхан төгсөөд эх орондоо ирээдүйдээ аз жаргалтай хамгийн сайхан мэргэжлийг эзэмшээд аз жаргалаар дүүрэн амьдраарай гэж хүсэн ерөөе. За. За, баярлалаа. Танд баярлалаа. За, одоо энэ оюутангуудаа залууд нь баярлж байна өө. Ингээд ийм сайхан сэтгэл гараа бидний ажлыг бас алдахгүй цаг хугацаа гадуурхгүй ингэж сэтгэл авах баярлж байна өө. Ахад энэ сурлагын амжилт хүсье. За. Их баярлалаа. Бүгдэнд нь их баярлалаа. Манай одоо замын дөрвөн хэсэгтээ нийт аж ахуйн үйлчлэлээр энэ Дархан хотынхоо одын тохжил мөн дээр анхаарч ажилладаг. Цааснаас олон үед бол одоо цаг харгалзахгүй ажилладаг. Амралтгүй ажилладаг. Дараа нь нөгөөд амарчдаг. Одоо та хэдийг ингээд энэ сайн халуун аягаар зочилж маш их баярлалаа. Та хэдтэй ажлын амжилт. Сургалтын маш өндөр ажил хүсье. Захиргаанд нь бүгдэнд нь баярлалаа гэж дамжуулаарай. За, танайх нийт хэзээ ажилчинтай вэ? Манайх нийт аж ахуйн үйлчлэл болохоор 235 ажилчтай нийт. За, энэ дотор чинь хэсгүүд замын хэсгүүд нь дөрөв бол сая нэг шинэ хэсэг нэмэгдээд гурав байсан дөрвөн хэсэгтэй болсон замын дөрвөн хэсэгтэй. Одоо шинэ зам байж тэгээ Дархан буудлын наадын энэ зам хойшоо ингээ тэрэндээ нэг хэсэг гараад ингээ дөрвөн хэсэгтэй болсон. Дөрвөн хэсэгтэй. Нэг хэсэг нэгтэл 24 5 хүнтэй ажилладаг. За. За. За.